Тэ. Аа. Ийм байна хүмүүсээ. За, Красноярск аваар бол хүйтэн болохоор ингэж цанддаг байсан бол одоо энд дулаан болохоор бас цанддаг юм байна. Дулаан чийглэг агаар шөндөө цантаад тэгээд нар угаасаа нэлээд налуунаас тусдаг учраас гингээд тусахгүй. Юу, нарны элч нэг тусдаггүй юм байна. Тэгээд байнга л ийм байдалтай. Тийм байна. За, тэгээд ийм юу ч одоо юунаас Улаан-Үдээс наашаа гараал байгаль нуурын эргэлж байсан. Тэгээд Тэрхүүгээс наашаа тэгээд Сибирээр нэлэнхүйтэй л байлаа да. Одоо ингээ Уралын нуруу дөхөж явна. Одоо нэлэнхүйтэй байсан гэхээр чинь бид нар одоо 4100 км явсан байна. Улаанбаатараас гараад. Тэгээ машины спидометраар энэний одоо 3400 км дандаа л нэг иймэрхүү л замаар явж байна гэсэн үг. Яг л ийм гайхамшигтай өвөл замын турш үргэлжиллээ. Тэгэхээр харъя үзье гэсэн хүсэж исэн юмаа бол үзэж явнаа. Замдаа бол хэд хэдэн хотуудад нэлээд завсарлаж өнжиж мөнжсөн байгаа. Хүүхдүүдтэй явж байгаа учраас. Шинэ оныг Эрхүүд гаргасан. За, товчхондоо юм байна.